Сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид Испани хэлний хичээлийн дуулингоо сайжтын 2 дахь хичээл хийх болно. За ори. За эхний үг бол the apple буюу алим. За алим, зайн алимын зураг байна. La manzana. La manzana. La manzana. El niño. El niño. The boy буюу хүүгүн. La leche. La leche буюу суу. За энэ хоёр бол им үг байна. За би яаж мэдсэн бэ гэхээр урталт нь ла гэдэг үгтөр байна. Энийгийн урд бол урталт нь эл гэдэг үгтөр болохоор над ир үг юм байна. За La manzana. La manzana сонгоод. За зөв байна. Luis es un niño. Luis es un niño. Luis гэдэг нь Luis. За Luis. Luis is a niño гэдэг нь хүүхэн гэсэн үг. За тэгэхээр boy. Зөв. За Luis is a boy. El hombre come. El hombre come. За энд бол бид нартаа өмнөөс эргэж байгаа хүний шинэ үг гарч ирж байгаа нь идэх гэдэг үг байна. Энэ бол come. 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 Хийш яг англиар бол he eat гэдэг хэлбэртэй хуурцсан байгаа нь. Come. За тэгэхээр el de men eats. Боёо. Ир хүн иддэг гэсэн үг бол байна. Soy Patricia. Ella es Julia. За soy. За yo. Yo эсвэл jo гэж уншин. За Испани Испани хэл үү эсвэл Латин Америк Испани хэл үү гэдгээс шалтгаалаад тэр нь бол өөр өөр байна. За энд бол soy яг би гэдэг үг нь байхгүй. Яг Испани хэлэнд болохоор яг тэр pronoun буюу яг төлөөний үг бол хэлэхгүй байгаа. За шууд энд бол англиар бол шууд M Patricia гэд шууд үгчлээд орчуулах юм бол Patricia. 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 За Patricia. За Испанаар унши Patricia гэдэг юугаа бичсэн. Тэгэд энд бол харин төлөө нүгэ бичсэн байна. Ella she is Julia. Юу Julia. Julia. За мэдээж англи хэлтэнд бол бид нар төлөө нүгэ байн бичдэг болохоор энд нь I гэж бичээд шалгана гэсэн. Ella es un nombre. За дараагийн үгэлбэр энд энэ бол he гэдэг үг аа. Эл гэдэг үг аа. Дэ гэдэг утгаас ялгаа тань юу гэхээр эл нь дээрээ өргөлттэй байна. За тэгэхээр энэ he is a man. Usted come. Usted come. Usted гэдэг нь чи гэдэг та. За explain гэдэг энэ дээр дарах юм бол usted is a formal version of you. Юугийн албан ёсны хэлбэр. Одоо usted-ийг бол бид нар танихгүй хүн юм уу? Одоо ямар нэгэн нааш танихгүй үнтэй л хэлдэг гэсэн. Хэрвээ сайн таньдаг хүн байх юм бол бид нар to гэдэг үг юм. For example, you are a boy is usted es un niño. Хэрвээ тэр нь одоо чамд тэр хэлж байгаа чи usted буюу тэр чи гэж хэлээд байгаа хүн ээ. Хэрвээ та мэддэг бол түүнийг tú eres un niño гэж хэлнэ гэсэн үг. За usted come гэдэг нь за usted гэдгийн come. Come нь яг хийшэтдэг ижилхэн хувирдаг. За conjugate гэдэг нь болохоор үйл үгэ нөө биеийн төлөөний үгнүүд дээр хувирна гэсэн explain гэвэл үгийн утгыг тайлбарлана. За нэг conjugate-ийг харуул. Идэх гэдэг үг нь яаж яаж хувирдаг вэ гэхээр yo como, tú comes, él come, ella come, usted come, nosotros comemos, vosotros coméis, ustedes comen, ellos comen. Энэ хоёр олон тон дээр бол ижилхэн хувирч байна. За за тэгэхээр энэ you eat гэдэг үг байна. За тэгэхээр алим гэдэг үг. Алим гэдэг үг хамгийн ихэнд гарч ирсэн. La leche, el niño, la manzana гэдэг үгсэн. Эндээс la leche, la manzana хоёр нэм үг. Тэгэхээр энэ дэр лагийн сонгоно. Энэ дэр сонгож болно. Эсвэл энэ дэр шууд el эсвэл la гэж үчээд space тарахад автоматар сонгогдно. Тэгээ manzana гэд алим. La manzana, zupen. Tú eres un niño. Tú eres un niño. Boyo. You are a boy. You are a boy. Tú eres. Eres. За энэ бол eres. Eres. Энэ тарал to be гэдэг нь энэ хэрэгтэй conjugate-ийг харвал yo soy, tú eres, am. Одоо англиар бол am гэдэг нь. За тэгээ tú eres.
él, ella, usted, der es, nosotros, nosotras, der somos, vosotros, der sois, ustedes, der son, ellos, ellas, vos son. За тэгэхээр you are a boy. Супер. He eats. За he гэдэг he eats гэдэг дээр за испан хэлээр гаргавал испан хэл дээр бол шууд одоо гоё алтан дээр дараад p-ийн хажуутлын гоё алтан дээр дараад дараа нь e дээрээ даруул томоор ээлгэд нь энд дээр өргөлттэй гарч ирнэ. А миний үргэлт буруу харцсан байна. За энэ яг интернет хийж утлаа. Юу нэр өчл нота 2 квадтын тэмдэгэн дээр бит дарах юм бол гарч ирэх юм байна. За L тэгэд идэх гэдэг үг нь коме. За энэ тохиолдолд шууд коме, жо комо. Хөрөө би өөрөө хэлсэн бол энэ мэдээж үүлэг болохоос яг би энэ ямар үг байгаа гэж шалтгаалаад өөрөөр болно. L дээр бол L коме. За ингээд 2 дугаар чиглэл дууслаа. Анхаарал тавьж үтсэн. Танд баярлалаа.